байцгаана уу? Дэлгэрмөрийн цогцлол сургуулийн физикийн багш Батцэг байна. Бидний өнөөдрийн үзэх хичээл бол дулааны энерги ба гэрлийн энергийн харилцан хувирал гэсэн хичээл байгаа. За өмнөх мэдлэгээ шалгаад бүгдээрээ дараах асуултад хариулъя. Нарны гадаргын температур хэд байдаг вэ? Нарны гэрэл тусч байгаа газарт ямар байдаг вэ? Нарнаас дэлхий хүртэлх зай хэд байдаг вэ гэсэн асуултууд байна. Нарны гадаргын температур бол 6000 Кельвинтэй тэнцүү байдаг. Нарны гэрэл тусч байгаа газар дулаахан байдаг. Нарнаас дэлхий хүртэлх зай бол 150 сая км байдаг. За тэгвэл нарнаас дулааны энерги хэрхэн дэлхийд ирдэг юм болоо? Нарны гадаргууд маш халуун байдаг. Халсан биеэс гэрэл гардаг, гэрэл цацардаг. За нарны бөөмсийн дулааны энерги маань гэрлийн энергид шилжээд хоосон орон зай дотор туулж дэлхий дээр ирдэг байгаа. За тэгвэл дулааны энерги маань гэрлийн энерги болж хувирах нь байна. За дэлхий дээр ирэх явцдаа агаар мандал дулааны гэрлийн энерги маань зарим хэсэг нь шингэн, зарим хэсэг нь агаар мандлаас ойдог. Харин зарим хэсэг нь дэлхийн гадаргуудаар ирээд дэлхийн гадаргуугаасаа ойдог. Харин үлдсэн багахан хэсэг нь дулааны энерги болоод дэлхийн гадаргууд шингэдэг байгаа. Тэгэхээр нарны гэрлийн дулааны энерги маань гэрлийн энерги болж хувираад уцаад дэлхий дээр ирэхдээ дулааны энерги болж хувирдаг байх нь байна. За тэгвэл дулааны энерги зөөгддөг 3 аргын талаар өмнөх хичээлдээ үзсэн байгаа. Нэгдүгээрх нь дулаан дамжууллын арга. Дулаан дамжуулал. Хоёрдугаарх нь конвекц. Конвекц буюу хий шингэний урсгалаар дулааны энерги зөөгддөг арга байгаа. Гуравдугаарх нь цацралын арга гэж байгаа. За тэгэхээр нарнаас ирж байгаа гэрлийн энерги маань дулааны энерги маань цацралын аргаар дэлхийд ирдэг байх нь байна. За бүгдээрээ гэртээ хийх нэг туршилтын талаар заавар өгье. За боломжтой бол бүгдээрээ энэ туршилтыг гэртээ хийж үзээрэй. Туршилт хийхдээ гэртээ ганцаараа байж болохгүй, мөн билетгээ хэд халаах шаардлагагүй, мөн төлөвлөгөөс болгоомжлоорой. Билетийг залгахад ямар аргаар дулааны энерги зөөгдөж байгаа вэ? Билетийг залгахад халсан биеэс гэрэл гардаг шүү дээ. Тэгэхээр билетгээ хэд халаах юм бол улаасдаг шүү дээ. Тэгэхээр энэ бол цацралын аргаар дулааны энерги зөөгдөж байгаа нэг хэлбэр байх нь байна. Мөн халсан агаар дээшээ хөөрч хүүтэй агаар доошоо буудаг учраас энэ мөн конвекцийн аргаар дулааны энерги зөөгдөж байгаа бас нэг хэлбэр байх нь байна. За туршилтанд хэрэглэгдэх зүйлс термометр, плетик, шугам, хуудас, цаас, ном. За туршилт хийх дараалал нь плетикээ залгахаасаа өмнө плетиктэйгээ адилхан түвшинд 5 см-ийн зайд термометрээр температурыг нь хэмжиж тэмдэглэж авна. За дараа нь плетикээ залгаад 1 минутын дараа мөн 5 см-ийн зайдаа температурыг хэмжиж тэмдэглэж авна. Харин дахиад 5 см-ээр хойшлуулад 10 см, 15 см, 20 см зайд температурыг нь хэмжиж тэмдэглэнэ. За ямар зайд температурын өөрчлөлт ажиглагдахгүй байгааг нь сайн ажиглах нь байна. Мөн термометрээ 10 см зайд байрлуулад хооронд нь дунд зэргийн зузаантай ном тавьж үзнэ. Мөн хуудас цаасаа байрлуулж агаад температурыг нь хэмжээрэй. За ингээд туршилтаа хийж дуусчаад дүгнэлт гаргаарай. За бүгдээ одоо нэг бичлэг үздэцгээе. За энэ бичлэгийг сайтар ажиглаад дүгнэлт гаргая. За
нарны дулааны энерги маань гэрлийн энерги болж хувраад дэлхий дээр ирж байгаа нь харагдаж байна. Нарнаас 3 төрлийн цацраг дэлхий дээр ирдэг байгаа. Ультра туяа, хит ягаан туяа, инфра туяа гэсэн 3 төрлийн туяа дэлхий дээр ирдэг. За, гэрлийн энерги, дулааны энерги маань гэрлийн энерги болж хувраад байшингийн дээвэр дээр тосч байгаа нь харагдаж байна. За, ингээд байшингийн дээвэр рүү зарим дулааны энерги болж хувирсан. Дулаан нь одоо байшингийн дээвэр рүүгээ шингэж байна. Шингээд мөн одоо доошоо таац хэсэг рүү одоо шингэж орж байгаа нь харагдаж байна. За, мөн байшингийн дээвэр дээр туссан гэрлийн цацраг маань зарим хэсэг нь дээвэр дээрээсээ ойж, зарим хэсэг нь дулааны энерги болж хувраад байшингийн дээвэр рүү шингэж одоо дулааны давхарга үүсгэж байна. За, энэ хэсгийг жоохон гүйлгээд харъя. За, энэ харин энэ байшингийн агаар жуулагчаар дулааны энерги гадагшаа алдагдаж байна. Харин энэ сүүдрөвч хэсэгт бол хүүтэн агаар байгааг одоо хөг сумаар харуулсан байна. Нарны гэрлийн энерги маань бит дээр тусч байна. За, энэ бит дээр гэрлийн энерги маань дулааны энерги болж хувраад зарим ихэнх хэсэг нь одоо шингэж орж байна. Мөн зарим хэсэг нь ойж байгаа нь харагдаж байна. За, энэ зарим материалууд одоо дулааны энергийг хэрхэн шингээдэг, хэрхэн ойлгодог талаар одоо энэ хүснэгт графикаар ингэж харуулж байна. За, цайвар, цагаан буюу гялгар өнгөтэй материал дээр туссан гэрлийн цацраг ихэнх хэсэг нь ойж байна. Харин нөгөө талдаа бол хүүтэн сэрүүн байх нь байна. Нарны гэрэл маань одоо модон дээр тусч байна. Харин нөгөө хэсэгт нь сүүдэр үүссэн байна. Сүүдэр бол гэрэл хаана байна? Түүний тэнд одоо сүүдэр үүсдэг байгаа. За, тэгэхээр сая бол нарны гэрлийн энерги маань дэлхий дээр ирээд дулааны энерги болж хувирж байгаа үзэгдлийг харуулж байгаа байна. За, тэгвэл янз бүрийн материал бол гэрлийн энергийг өөр өөрөөр шингээдэг. Хар бараа өнгөтэй материал бол гэрлийн энергийн ихэнх хэсгийг нь шингээнэ. Харин цайвар өнгөтэй материал ихэнх хэсгийг нь ойлгодог байгаа. Тэгэхээр өвөл ягаад хар бараа өнгөтэй хувцас өмсдөг, зун ягаад цайвар өнгөтэй, ихэвчлэн цайвар өнгөтэй хувцас өмсдөгийн нэг шалтгаан нь энэ байна. За, мөн дахин нэг туршилтыг үздэцгээе. За, энэ хоёр өөр чийдэн харуулж байна. Энэ бол
12 ваттын чадалтай чийдэн, энэ болохоор 65 ваттын чадалтай чийдэн байна. Энэ хоёрын доор адилхан туулааны хэлбэртэй шоколадыг байрлуулсан байна. Харин 65 ваттын чадалтай чийдэн доор байрлуулсан шоколад маань хэсэг хугацааны дараа хайлаад унж байгаа нь харагдаж байна. За тэгэхээр бага чадалтай чийдэнгээр халаасан шоколад удаан хайлж байгаа нь их чадалтай чийдэнгээр халаасан шоколад хурдан хайлж байна. Тэгэхээр их чадалтай чийдэн маань дулааны энергийг сайн дамжуулж гэрлийн энерги маань дулааны энерги болж хуурахтаа сайн байх юм байна. За нарны гэрэл сайн тусч байвал өрөө таслахад улаахан байдаг нь бидний дулааны энергийг гэрлийн энергийг амьдрал дээр хэрэгжилж байгаа хамгийн энгийн жишээ ах нь байна. За бүгдээрээ энэ дасгалыг ажилцгаая. Гэрлийн энергийн нөлөөгөөр бөөмсийн цэг нэмэгдэн биеийн температур нэмэгдэх үзэгдлийг цэг үзэгдэл гинэ гэсэн нөхөх даалгавар байна. За тэгэхээр гэрлийн энергийн нөлөөгөөр гэрэл тусч байгаа газар бол тодорхой хэмжээгээр халуун байдаг. Тэгэхээр бөөмсийнх нь хөдөлгөөн нэмэгдэн биеийн температур бөөмсийн хөдөлгөөн нэмэгдэж биеийн температур нэмэгдэн энэ үзэгдлийг халах үзэгдэл гэж нэрлэх нь байна. Халах үзэгдэл. Хийн урсгалаар дулааны энерги зөөгдөхөд бөөмс хэрхэн хөдөлдөг вэ гэсэн асуулт байна. За хийн урсгал гэдэг маань нөгөө хий шингэний урсгалаар дулааны энерги зөөгдөх конвекцийн үзэгдэл байх нь байна. Халсан агаар дээшээ хөөрдөг, хүйтэн агаар доошоо буудаг шүү дээ. Тэгэхээр аль нь зөв бэ? Бөөндөө зүгшрэн хөдлөн, эмх замраагүй хөдлөн, бүгд нэгэн жигд хөдлөн, бөөм хөдлөхгүй гэсэн ойлрууд байна. Тэгэхээр халуун дээшээ хүйтэн доошоо гэж байгаа учраас бөөндөө зүгширч хөдлөж байгаа нэг хэлбэр байх нь байна. За ямар процесст бөөмсийн дулааны хөдөлгөөнөөр энерги зөөгдөх вэ гэсэн асуулт байна. За процесс гэдэг маань нэг төлөвөөс нөгөө төлөвт шилжих үзэгдлийг хэлнэ. Хатуу, шингэн, хий гэсэн гурван төлөв байдаг. Тэгэхээр хатуу төлөвөөс шингэн төлөвт шилжих үзэгдлийг хайлах үзэгдэл гэж нэрлэдэг. Шингэн төлөвөөс хийж шилжихийг уурших. Хийн төлөвөөс хатууд шилжихийг таасдчих. За мөн шингэнээс хатуу, хийгээс шингэн, хатуугаас хий гэсэн төлөвд бүгд одоо шилждэг байгаа. Тэгэхээр бүх одоо жишээлх юм бол хатуугаас шингэн шилжихэд дулааны энергийг авна. Шингэнээс хий шилжихэд дулааны энергийг авна. Хийгээс хатуу шилжихэд харин дулааны энерги алддаг байгаа. Тэгэхээр одоо бүх үзэгдлүүдэд дулааны энерги бөөмсийн хөдөлгөөнөөр зөөгдөх нь. Тэгэхээр хайлах, уурших, таасдчих мөн одоо үүн дээр хийгээс шингэн шилжих, конденсацлах, за мөн хатуу төлөвөөс хийж шилжих, сувил маацлах үзэгдэл. За шингэн төлөвөөс хатуу төлөв шилжих, царцах үзэгдэл. За энэ үзэгдлүүд бүгдээрэнд нь дулааны энерги бөөмсийн хөдөлгөөнөөр зөөгддөг. Тэгэхээр хайлах, уурших, таасдчих, конденсацлах, сублимаслах, царцах үзэгдлүүд бүгдээрээ энд орох нь байна. За зурагт өгсөн байшингийн халаалтын системд ямар маягаар энерги авдгийг тодорхойлно уу гэсэн асуулт байна. За энэ байшингийн дээврийг бол дээвэр дээр нарны дэлгэцийг байрлуулсан байна. Нарны дэлгэц маань цацралын аргаар энергийг хоригдлуулдаг нэг хэрэгсэл байгаа. Тэгэхээр энэ бол цацралын аргаар дулааны энергийг зөөж байгаа үзэгдэл ах нь байна. За энэ тарин агаартай жилсэн биеийн дулаан дамжуулалтыг хүснэгтээр үзүүлсэн байна. Агаар бол хамгийн муу дулаан дамжуулагч буюу агаарын дулаан дамжуулалт 1 байдаг. Түүний дараа даавуу, түүний дараа ноос, түүний дараа цаас гэх мэтчлэнгээр дулаан дамжуулалтыг ихэс нь
багаас нь их рүү жагсааж бичсэн байна. Хамгийн сайн дулаан дамжуулалт таам төмөрнөөс эхлээд 1800, 9000, 15500, 16600, 400 гээд төмөрнөөс эхлээд одоо маш их ихссэн байна. Тэгэхээр төмөрнөөс дээш бол металлууд харагдаж байна. Металлууд бол дулааны энергийг сайн дамжуулдаг. Үүн дотроо мөнгө хамгийн сайн дулаан дамжуулагч байна. За хүснэгтээс хамгийн хурдан халдаг болон хамгийн хурдан хүрдэг материалыг нэрлэнэ үү гэсэн байна. Тэгэхээр хамгийн хурдан халдаг материал гэдэг маань дулааны энергийг хамгийн сайн дамжуулдаг материал гэсэн үг. Тэгэхээр эндээс харахад бол хамгийн сайн дамжуулдаг нь мөнгө байна. За хамгийн хурдан хүрдэг материалыг нэрлэнэ үү гэсэн хамгийн хурдан хүрнэ гэдэг маань мөн дулааны энергийг маш сайн дамжуулдаг материал гэсэн үг. Тэгэхээр мөнгө хамгийн сайн дулаан дамжуулагч учраас хамгийн хурдан халдаг, хамгийн хурдан хүрдэг материал байна. За дулаан дамжууллыг хүснэгтээ ашиглаад графикаар дүрслэн харуулсан байна. Энд бол дандаа металл бишүүдийг харуулсан байх нь. Металл бишүүдээс агаар хамгийн муу, тэгээд мөс бол хамгийн сайн дулаан дамжуулагч байна. За дараах асуултанд хариулаарай. Байшингаа ямар материалаар хийвэл дулаахан байх вэ гэсэн асуулт байна. Энд байшин барьдаг материалуудыг зургийг үзүүлсэн байна. Байшингаа дулаахан байлгахын тулд дулааны энергийг муу дамжуулдаг, бага дамжуулдаг материалаар хийх юм бол дулаахан байна. Түрүүнийхээ хүснэгтийг харж агаад хамгийн бага нь аль нь вэ тэрийг та нар хурц тоолоорой. За өвөл амьтдын үс яагаад сэвсгэр болдог вэ гэсэн асуулт байна. Өвөл болохоор амьтдын үс нь үрвийд сүрвийсэн байдаг. Яагаад сэвсгэр тийм болсон байдаг вэ гэхээр өвөл амьтд үсээ ингэж босгочих нь байна. Тэгэхээр үснийхэн зай завсраар агаар ороод агаар бол маш муу дулаан дамжуулагч. Тэгэхээр агаар ингэ орчхоор агаар маань дулааныг дамжуулахгүй учраас өөрийнхөө дулааныг гадагш алдахгүй, мөн гаднаас хүйтэн энергийг бас авахгүй байх нь байна. Тэгэхээр амьтад мөн өөрсдийнхөө дулааныг хэрхэн хадгалах талаар одоо мэдлэгтэй байдаг байх нэ. Дасан зохицсон. За халуун сав яагаад халуунаа барьдаг вэ гэсэн асуулт байна. Халуун сав маань бидний өдөр тутмын амьдралд ашиглагддаг зүйл. За халуун сав юунаас тогтох вэ гэхээр хооронд нь агаарыг нь сорулсан хоёр шилэн ялцсаас тогтно. За энд гадна шилэн ялцас, дотор шилэн ялцас хоёрыг зааж үзүүлсэн байна. Энэ хоёрын хоорондох агаарыг нь соруулаад вакуум болгоцсон. Яагаад соруулж байгаа юм бэ гэхээр агаар байх юм бол хийн урсгалаар дулааны энерги зөөгдөх. Учираас агаарыг нь соруулаад хийн урсгалаар дулааны энерги зөөгдөхөс сэргийлж байгаа. Харин бөөмийн мөргөлдөөн болон цацралаар дулааны энерги зөөгдөнө. За түүнээс яаж сэргийлэх үү гэхээр шилэн ханнуудын нэг талыг нь цайрдаж тойл шиг болгочих юм бол цацралын аргаар дулааны энерги зөөгдөхөөс сэргийлнэ. Ингээд халуун сав маань халуунаа удаан хугацаагаар барих нь байна. За гэрийн даалгавар. Гэрийн даалгаварт 4 асуулт өгөгдсөн байна. Нэгдүгээрт зуух болон пилетхний ширмийг яагаад хар бараан өнгөтэй материалаар хийдэг вэ гэсэн асуулт байна. Дараагийнх нь данхыг яагаад цайвар цагаан өнгөөр, данх бол ихэвчлэн цайвар цагаан өнгөтэй байдаг. Яагаад гэдэг юм бол дараагийнх нь вакуум цонхыг ямар зарчмаар хийдэг вэ? Вакуум цонх маань хоёр шил давхар шилээс тогтдог. Тэгэхээр тэр хоёрын хоорондох агаарыг соруулдаг болов уу үгүй болов уу гэдэг талаар сурах хүчгээ уншиж агаад тайлбарлаж өчнө. За аль нь дулааныг муу тусгаарладаг вэ гэсэн байна. Дулааныг муу тусгаарлна гэдэг маань дулааны энергийг дамжуулдаггүй, муу дамжуулдаг материалуудыг олно гэсэн үг. За ингээд өнөөдрийн хичээл дуслаа. Анхаарал хандуулсанд баярлалаа.